бүхний хөвгөлөний амланг айлтгая. За нэг хэд хэдэн асуулт асууя. Засгийн газрын одоо тусгай сан буюу хөдөө аж ахуйг дэмжих сан корпорац болгосноор ер нь юу өөрчлөгдөх юм бэ? Энэ мэдээлэлс харах юм бол нэг 72 хүн өнөөдөр ажиллаж байгаа. 43 хүнийг цомгочих замаар тарайлангийн үйлдвэрлэлийг өссөн нэмэгдэж байгаа хэрэгцээ болон алсагдсан бүсийн өөр тарайны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх боломж нэгднэ гэсэн байна л да. Ажилгүйчүүдийнхээ яг нэмээд ах шиг байна. Яг өнөөдрийн байдлаар тусгай сан одоо хичнээн хэмжээний хөрөнгөтэй байдгийн. Зүгээр хөрөнгөний хэмжээг харах юм бол өн зээл байгаад байгаа. 31.3 тэр төгрөгийн бүгд найрамд хятад улсын засгийн газрын зээл, 5.7 тэрбум төгрөгийн Монгол улсыг хөгжүүлэх сангийн зээл, 0.2 тэрбум төгрөгийн бүгд найрамд Беларусь улсын зээлийн хөрөнгө гэдэг. Өөрийн үүсгэсэн хөрөнгө гэж байдаг юм уу? Хөдөө аж ахуйн санд. Өнөөдөр монголчууд хүнсний хувьсгалаа хийх гээд ерөнхийлөгч маань уриалга гаргаад хөдөө аж ахуйгаа дэмжие, тарайлангчдаа дэмжие гэдэг ийм ажиллагаа явуулж байгаа. Корпорац болсноороо үнэхээр тарайлангчдаа үр дүнгээ өгсөн үйл ажил болох уугүй юу гэдэг дээр. Зүгээр тарайлангчдын саналыг сонсох нэ. Тэд өөрсдөө энэ сангаа нээлттэй хувьцаат компани болгон үйл ажиллагааг нэвтгчүүлэх, өөрсдийн оролцоотой байлгах, хин нэгнээс хараат бус байх тийм сонирхол бол маш өндөр байдаг юм билээ. Би тарайлангийн бус суутгийн хүн биш л дээ. Гэтэл бол тарайлангчдаа олон удаа ярилцчихсан учраас тэд ажиллах боломж маш ихээр эрэлхийлдэг. Хөнгөлтэй зээл авах бусад зээлд хамрагдаад бол асуудалтай байдгаа гэдэг зүйлийг бас хэд ярьдаг. Тэгвэл санг корпорац болсноор ер нь юу өөрчлөгдөх юм? Бидэнд өөр хувилбар байгаа юу? Зөв магадгүй одоо төслийн танилцуулган дээр ковидын царлын хүнд үед хүн амын хүнсний эрсдэлд зориулсан махны болон улаан будаан нөөц бүрдүүлэх замаар хүнсний гол нэрийн бүтээтүйн үнийн доктортай байлыг ханх арга хэмжээ авах зайлшгүй шаардлага тулгарч байгаа гэсэн байна. Бид ковидын хад нөхцөл байдлыг даваад ногоон бүстэй шилжчихсэн байгаа. Хамгийн зөв гаргалгаа мөн үгүй юу гэдэг дээр засгийн газар ямар байр суурьтай байгаа юм болоо. Ер нь тарайлан эрхлэгчийн саналыг ер нь сонсно уу? Корпорац болсноор яг юу өөрчлөгдөх юм бэ гэдэг дээр бас мэдээлэл өгөөч гэж хүсэж байна. За, Хянгагийн болорчлон сайд хариулна. За, жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. Хөдөө аж ахуй дэмжих сан корпорац болсноор юу өөрчлөгдөх юм бэ гэж нэ. Олон зүйл өөрчлөгдөнө. Одоо бол хөдөө аж ахуй дэмжих сан төр төсвөө салинжаад ийм үрлэгэн байдалтай ажиллаж байна. Энэ байдлаараа цаашаа яваад байж болохгүй боллоо. Авлага өглөг нь 200 тэрбумд аль аль нь эргэлдэж байна. Аж ахуйн тооцоолол нар ажиллаж чадахгүй байна. Банк санхүүтэй би дан хариул ажиллагаа явуулж чадахгүй ийм болсон. Тийм учраас бас өөрийн чинь сайн асуудаг цаашдаа нээлттэй компани, хувьцаат компани болгохыг бол тарайлангчд одоо дэмждэг юм байна гэж хэлж байна. Яг компани корпорац болгож ийж олон нийтийн паблик компани болох ийм зорилготойгоор одоо санг өөрчилж байгаа маа. Цаашдаа бол тарайлангчдаа чиглэсэн дэмжлэгийг үзүүлэлүүлнэ. Үр бордоо ч юм уу, бордооны дэмжлэг, хөнгөлтэй дэмжлэг үзүүлэх, мөн одоо тарайлангийн дэмжих санд 175 сая оны агуулах байдаг. Үүнийг ашиглан газар тариалан хэрэгчтэй дэмжих, тэдний үр тариаг хадгалах, улсын нөөцийг бүрдүүлэх энэ хүйл ажиллагаа явуулахаас биш, одоо байгаашгаа үрлэгэн бүх юм руу ороод ховын хвшлийнхэнтэйгээ уралдаж ажиллаад янз бүрийн техник ийн гаднаас оруулж ирээд шахах байдлаар хөнгөлтэйл улс төрийн байдлаар тараадаг өр үүсгдэг энэ байдлыг бол тасан зогсоох үднээс крас олж байгаа маа гэдэг хэлье. За, бодорчин жарал тэгэхээр хариулах юм. За, бачаргалын цогцоор 82. За, жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. За, хөдөө аж ахуйн дэмжих сангийн 22 оны 12 сарын 31-ний байдлаар жилийн санхүүгийн тайланд аудит хийсэн байгаа. За, аудитын дүнгээс үндэслээд баталгаажсан дүнгээс хөрөнгө их усрын нийт 384 тэрбумын хөрөнгөтэй
За үүнээс эргэлтийн хөрөнгөнд 301 тэрбум. За харилцагт 3.5. За бараа материал 7.5. 77.7 тэрбумын бараа материалтай байна. За үндсэн хөрөнгө нь бол нийт 83 тэрбумын үндсэн хөрөнгөтэй гэсэн баланс туссан байдлаар юм байна. За бадарчин жаргал багш өгшөв тодруулжсан. За баярлаа. За ерөнхийд бас хөрөнгөтэй байна. Ер нь өмнөх үйл ажиллагаанд ямар нэгэн аудитын дүгнэлт хийж агаад тэм үйл ажиллагааны чиглэлийг өөрчлөх бас юм шаарлаг үүссэн байгаа гэж бодож байна. Ямар зуршлууд үүссэн юм бэ? Эцсийн эцэст иргэдийн гар дээр очиж байгаа гурил будаа нь доктортой байх хамгийн эцсийн зорилго бол энэ байхаа гэж би бодож байна. Тэгэхээр өнөөдөр тариалмчт маань хураасан буудаага хадгалах элеватор буюу хөвсрүүлээд хайчлаач гэдэг юм тийм говл маш хэрэг гардаг. Заавал оо гаднаас нөөц бүрдүүлэх шиг шаарлагуу гэдэг ийм зүйлийг маш хэрэг ярьдаг шүү дээ тийм ээ. Тэр энэ нөөцийн асуудал хадгалалт хамгаалтын асуудал юу ямар хэмжээнд байгаа юм? Ямар зөрчил үүссэн учраас бид энэ хүү үйл ажиллагааг нь өөрчлөх болов оо. За баярлалаа. За центром бим болорч л 83. Бодлого төлөлт хэрэгжлийн газрын. За жаргалмаа гүшүүний асуултанд нэмэлт хариулт өгье. Тэр сан бол анх 2005 онд одоо буудаа сан хэлбэрээр байгуулагдсан. За тариал эрэлтийг дэмжих сан байж байгаад хөдөө аж ахуйн дэмжих сан хоёлоо нийлээд хөдөө мал амгалан сан хоёлоо нэгдэж хөдөө аж ахуйн дэмжих сан болж үйл ажиллагаа явуулж ирсэн. Гэтэл сангийн үйл ажиллагаанд бол жилийн туршил одоо хяналт шалгалтын байгууллагын шалгалтын доор явж ирсэн. За жилдээ бол үндэсний аудитын газраас одоо 2 чудаа санхүүгийн болон гүйцэтгэлийн аудит ордог байсан. За бусад одоо эрүүгийн цагдаа авлигата тэмцэх газрын шалгалтууд удаа дараа орж ирсэн. Санхүүгийн үйл ажиллагаанд нь бол хяналт байнгын одоо тавьж ирсэн. За сүүлд 19-аас 20 оны санхүүгийн үйл ажиллагаа сангийн санхүүгийн үйл ажиллагаанд хүн судлаач хүмүүлдрийн яам сангийн яамны хамтарсан шалгалт орсон ажлын хэсэг. Энэ шалгалтын дүнгээр бол ер нь үйл ажиллагааныхаа чиглэлийг өөрчлөх нь зүйтэй гэсэн ийм одоо дүгнэлт гарсан. За одоо Багагийн Батмөргөш асуулт.